Сайн бацхан үзэгчдээ 7 оног бүрийн Мигмар гаригт тогтмол танд хүрч байх ESN News мэдээллийн хөтөлбөр маань эхлэхэд бэлэн болоод байна. Бид энэ хүү нэвтрүүлгээрээ дамжуулаад видео тоглоомын ертөнцийнх сонир сайхан содон мэдээллүүдийг цаг алдалгүй та бүхэндээ хүргэж явах болно. ESN News маань дотоод болон гадаад топ гэсэн 3 үндсэн хэсгээс та бүхэндээ хүрч явах болно. Одоо бүгдээрээ дотоодын e-sports иргэн тойронд юу болсон талаарх үйл явдлын мэдээлэлтэйгээ танилццгаая. Бластас зохион байгуулж байгаа CS:GO сүүлчийн мажор буюу Paris Major тэмцээн өчигдөр 5-р сарын 8-ны өдөр Paris хотно эхэлсэн. Тэгвэл энэхүү тэмцээнд Монгол улсаа төлөөлөн оролцож байгаа Монгол багийн стикер гарснаар Монгол e-sport сонирхогч хүүхэд залуусын дунд шуугин тариад байгаа юм. CS:GO сонирхогчдын дунд Монголц гэсэн нэрийн доор стикер гараасаа гэсэн хүлээлт инх удаасаж тэд шинэ стикертэй боллоо. Сүүлчийн мажорт өрсөлдөж байгаа Монголц багтаа e-sport сонирхогч хүүхэд залуус болон бүх монголчуудынхаа өмнөөс амжилт хүсье. Дараагийн мэдээ хүргэе. E-sports network-оос e-sport сонирхогч баг тамирчдын дунд 8 тоглоомын төрлөөр нийтдээ 111 сая төгрөгийн шагналын сантай ESN National Championship тэмцээнийг зохион байгуулж байгаа лээ. Тэгвэл Valorant-ийн National Championship 2-7 хоногийн турш үргэлжилж, Cobalt Spark, Renewal багийг 2 тгийн харьцаатай хожиж ялагч боллоо. Та ESN National Championship тэмцээний эргэн тойронд болж байгаа үйл явдлын мэдээллийг цаг алдалгүй дэлгэрэнгүй авахыг хүсвэл манай ESN social хуудсыг дагаарай. Үргэлжлүүлээд гадаад мэдээ хүргэе. Эхний мэдээлэл маань PlayStation 5 дээр орох Insomniac Games компани бүтээж байгаа Spider-Man 2 тоглоомын цуурхалтай холбоотой мэдээлэл байна. Дэлгэрэнгүй хүлээвэн үү? Энэ тоглоомын талаар тодорхой болон тодорхой бус хит хитэн шум яваад байгаа юм. Хэдэн 7 өдрийн өмнө тус тоглоомын дуу оруулагч болох Tony Todd хэлэхдээ Spider-Man 2 тоглоом нь ирэх 9-р сард нээлттэй хийн хэмээн амлалтжээ. Энэ нь Sony компани зүгээс тус тоглоом нь ирэх намар нээлттэй хийн гэсэн мэдээллийг илүү тодорхой болгоод байгаа юм. Тэгвэл Bloomberg телевизийн видео тоглоомын сэтгүүлч Jason өөрийн Twitter хуудаснаа Spider-Man 2 тоглоом нь ирэх 9 сард нээлттэй хийх нь нэгэн хүчин зүйл байж болох юм а хэмээн өрийн цахим хуудаснаа жиргэжээ. Түүний хувьд өнгөрсөн хугацаанд тус тоглоомтой холбоотой олон төрлийн мэдээллийг түгээж байсан бөгөөд энэ жиргээ нь хараахан батлагдаагүйч гэлээ үнний ортой байх магадлал нилээд их байгаа юм аа. Тэгэхээр Spider-Man 2 тоглоомын анхны трейлерээс үзэхэд зэрэгэлдээ ертөнц буюу мультиверс төрлийн агуулгатай тоглоом шиг бол харагдаагүй шүү дээ. Видео тоглоом сонирхогчид тус тоглоомын талаар харсан үзсэн зүйл байхгүй. За нээлттэй хизээ хийх нь тодорхойгүй учраас тоглоомыг яг ямар болох талаар таамаглах зүйлгүй байгаагаа сошиал орчинд байнга илэрхийлсээр байгаа юм. Гэтэ яах вэ? Энэ олон батлагдсан болон батлагдаагүй цуурхал мэдээнд дунд бид бүхний хувьд бол нээлтийн өдөр хүртэл нь чих тавин хүлээхэл үлдээд байгаа юм аа. Дараагийн мэдээ хүргэе. Sony компани Dreams тоглоом дээр хөгжүүлэлтийг ирэх 9-р сард зогсоохоо мэдээллээ. Тус тоглоомын хувьд олон мянган тоглоом сонирхогчдын сэтгэлд нийцсэн төлстэй гэдгээрээ бол алдартай юм. Тус тоглоомын талаар Sony компани мэдээлэлд дурдсанаар тус компани нь дараагийн шинэхэн төсөл рүүгээ орж байгаа бөгөөд энэ нь үнэхээр гайхалтай төсөл байх болно гэж мэдээлэл хийжээ. Dreams тоглоомын хувьд цаашид нэмэлт болон шинжилэлт огт хийх хэрэггүй болсон ба тус тоглоомыг татаж авч шийрлэх нь бол хэвээрээ байх юм байна. Мэдээгээ үргэлжлүүлье. Suicide Squad Kill the Justice League тоглоом 24 оны 2-р сарын 2-ны өдөр хүртэл нээлтийн таваа хойшлуулжээ. Энэ 5-р сард нээлттэй хийхээр товлсон байсан тус тоглоом нь ирэх жилийн 2-р сар хүртэл нээлттэй хойшлуулсан байна. Энэ нь бид шинэхэн тоглоомоо ахин 9 сар хүлээх хүлээлтийг үсгэж байгаа юм. Энэ тоглоомын хувьд бүрэн өөрчлөлт хийхийн тулд 9 сарын хугацаа багдана гэж видео тоглоомын салбарын сэтгүүлчид болон Bloomberg телевизийн видео тоглоомын сэтгүүлч Jason тамгалжээ. Магадгүй тэд тоглоом дээр хийх маркетинг ажиллаа ч юм уу эсвэл тоглоомоос авах санаагаа ч юм уу өөрчилж байхыг үгүйсэхгүй юм. Тийм учраас бүгдээрээ ахаад л төвчээртэйгээр хүлээцгээе. I am vengeance. I am the night.
Үргэлжлүүлээд бүгдээрээ Xbox-ийн талаар хамтдаа ярилццгаая. Xbox Activation хэлцээр дууснаа. Яг одоо хариултыг нь та бүхэндээ хүргье. Технологийн тэргүүлэгч Microsoft компани Xbox тоглоомын ертөнцийн хаан гэгддэг Activision Blizzard компаниг 68.7 тэрбум доллараар худалдан авахар төлөвлөж байгаагаа 22 оны 1 сарын 18-ны өдөр зарлаад байсан юм а. Их Британий өрсөлдөөнийг зохицуулах байгууллага за манах харвал шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөөх газар SMA тус байгууллага нь 22 оны 9-р сард худалдан авалтын гэрээний талаар наривчлсан үнэлгээ хийж эхэлсэн бөгөөд 23 оны 2-р сард Microsoft компани энэхүү саналыг өснө нэмэгдэж буй тоглоомын зах зээлд монополь байр суурь эзлэх магадлалтай хэмээн үзэж саналыг түр хугацаагаар төтгөлцүүлээд байгаа юм байна. Microsoft компани Activision Blizzard компаниг өөрсдийн игнээнд нэгтгэсэн тохиолдолд дэлхий дээрх видео тоглоомын салбарын 3 дахь буюу бүгд найрамдах Хятад улсын Tencent, Япон улсын Sony зэрэг технологийн тэргүүлэгч групп компаниудын араас 3 дахь том тоглогч болох жагсах боломж алдах юм а. Өөрөөр хэлбэл Microsoft компани нь дэлхийн видео тоглоомын бүтээгдэхүүн үйлчилгээний 60-70% бүрдүүлдэг бөгөөд компьютерийн тэргүүлэгч үйлдлийн Windows систем болон үүлэн тооцооллын дэд бүтц Azure and Xbox Cloud Gaming бүрэн эзэмшдэг давуу талуудтай. Хэрэв гэрээ олон улсад хүчин төгөлдөр болж хүлээн зөвшөөрөгдвөл Call of Duty, Overwatch, World of Warcraft зэрэг зах зээлийн хүчирхэг тоглоомыг бүрэн эзэмших эрхтэй болох юм. Ийхүү худалдан авалтын гэрээ цуцлагдаагүй боловч бас бүрэн шийдэл олоогүй үргэлжилсэн хэвээр байна. Эцэст нь юу болохыг бид таашгүй. Үргэлжлүүлээд бүгдээрээ Armored Core 6 Fired Order Rubicon тоглоомын мэдээллийг хүлээн авцгаая. Ердөө 3 сарын дараа нээлттэй хийх Armored Core 6 Fires of Rubicon тоглоомын шинэхэн трейлер цацагдсан байна. Энэхүү трейлерыг бүгдээрээ хамтдаа үзцгээе. Handler Walter verified. Activating cerebral coral control device. Human C4621 has awakened. Одоо бүгдээрээ оддын дайны талаар хамтдаа ярилццгаая. Экшн адал явдалт Star Wars Jedi Survivor тоглоом нь өнгөрсөн 4-р сарын 28-нд PlayStation 5, Xbox дээр цацагдлаа. Харамсалтай нь тус тоглоомыг PC дээр тоглох явцад нилээд том техникийн асуудал үүсэж байгаа юм байна. Харин PlayStation 5 дээр тоглоход тийм ч их асуудал үүсээгүй бөгөөд нэгэнт л оддын дайны пэн үзэгчид бол дээрх асуудлыг тийм ч томоор харалгүйгээр нилээн хүлцэнгүй хүлээж авч байгаа гэн шүү. Titanfall 3 тоглоомыг хөгжүүлж байгаа Respawn компани CEO хэлэхдээ бид энэ тоглоомыг хийж байгаадаа туйлын баяртай байгаа. Гэхдээ альва зүйл тохиолдох зөв цаг, зөв газар гэж би гэсэн утгатай нэгэн ярилцлага өгчээ. Энэ нь Titanfall 3 тоглоомыг хөгжүүлтийн хувьд болж бүтэж байгаа зүйл бараг л байхгүй гэхдээ утга айдал цуурхал тарахад нөлөөлсөн байна. Titanfall 3 тоглоомын хувьд ирэх 8-р сард цацагдах бөгөөд бас нэгэн сонирм мэдээ байна. Оддын дайн дээр гардаг Anakin байгаа биз? Тэр дүрийг за Fortnite тоглоом дээр оруулчихсан байгаа юм гин. Видео тоглоом сонирхчдийн хувьд энэ шинжлэлийг тийм сайнаар хүлээж авахгүй гайхаж байгаа гинэ. But I can tell you this. If there is any hope of surviving, we must stand against the darkness. Oh,
Өнөөдрийн мэдээллүүд маань та бүхэн таалагдсан гэтгэл итгэлтэй байна. ESN News мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараа 7 өнөг шинэ мэдээ мэдээлэлтэйгээр иргэн уулзцгаая. Өөрөө рүү ESN.